гэж байна. Энэ удаад бид Улсын хурлын эдийн засгийн байнгын хорон дарга Ганбаатартай уулзч ярилцж байна. Тэгэхээр Улсын хурл сая төсвийг тодтоо засчлаа тийм үү? Тэгэхээр энэ засвар юу нэр хэр зэрэг хангалттай байж чадсан бэ? Өнөөдөр энэ цар тахалтай холбоотойгоор эдийн засгийн нөхцөл байдал том хүнд байна шүү дээ. Тэгэхээр энэ хүндрэлээс одоо эрсдэл багтаа даван туулахын тулд төсөвтэй яаралтай засвар оруулах шаардлага гарсан. Тэгэхээр энэ дээр юу нэр засвар дээр та ямар дүн тавих вэ? За, нэвтрүүлэгт орж оролцуулж байгаа баярлалаа. За, үзэгчдэд нөрөө мэндийг хүргэе. За, төсвийн алдагдал 4.8 их найдын даалт талтай батлагдсан тий та мэдж байгаа. Тэгэхээр төсвийн алдагдлын үед бол бараг дандаа ашигтай гарддаг. Төсвөнд дандаа ашигтай гарддаг улсууд хүртэл алдагдлаа төсөв батлсан. Төсвөө тодтогч гэсэн. Гол учир шалтгаан нь бас шууд одоо засгийн газраас гэдэг юм уу, их хурлаас гэдэг юм уу тий сангийн амнаас шалтгаалж байгаа зүйлгүй гэдэг та мэдж байгаа. Нөгөө цар тахалтай холбоотой асуудал шүү дээ. Тэгэхээр шууд энэ талаар шууд буруудах бол арга байхгүй тий. Одоо давагдчихгүй хүч. Давагдчихгүй хүчин зүйл бүгд зогсчихсон гэдгийг та мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр гихтээ зүгээр сул тал нь гэвэл бид бас бараг төсвийнхөө орлогынхоо бараг 45% хүртэлт нь алдагдалтай батлж байгаа шүү. Тэгээ нэг 12 их найдын орлоготой гэж үзвэл бид бол урсгал зардлаа танах бүрэн боломжтой гэж би харж байна. Одоо хүнчин гэдэг хувь хүн гэмээ айл сонход байна шүү дээ. Тий. Танд одоо санхүүгийн бэрхшээл юм уу? Гэр бүл санхүүгийн бэрхшээл компанид очирвал өөрийнхөө үлдэн ханга сул зардлуудыг тий. Сул зардлуудаас. Тий, маш том машин ондог байсан бол жижиг пүрүүс болгодог ч юм уу тий. Хүний гардаг байсан урсгал зардлуудаа бол багасгадаг. Энэ зүйлүүд бол их очир татагталтай байсан. Тэгээ би нэг бол шүүмжилж исэн. Одоо урсгал зардлаа бол та нар одоо танах ёстой. Хэд үрлэн байлаа танах ёстой тий. Энэ талаараа шүүмжилж яах вэ? Түүнээс биш. Яг нь төсвийн орж ирж байгаа хөрөнгө оруулалтад өөрөө эдийн засгийг дэмждэг гэдэг утгыг бол сангийн сайд их ярьдаг л да. Энэ бас зөв. Бүгдийн нэг ханаа ирчвэл бас одоо тий, тэр компаниуд ч цаана адилхан л одоо төсвийн хөрөнгө оруулалтыг одоо сургалт цэцэрлэгийг зам харах уу одоо олон зүйл хариуцж байгаа компаниуд байгаа шүү дээ. Хувь юм шил байгаа. Тэгэхээр 2020 оны төсөв угаасаа одоо энэ сонгууль өгсөн төсөв байсан учраас бол хөрөнгө оруулалтын зардлууд бол нэлээд хангалттай тавигдсан шүү дээ. Урсгал зардлууд ялангуяа. Тэгэхээр эндээс дахиад хандчих боломж байсан гэж та санала хэлжсэн тийм үү? Зөвхөн таны саналаар хэрвээ одоо төвчж болох зардлууд ахсан бол нэг доор хаяж нэг 500 орчим тэрбум төгрөгийн хэмнэлт хийчих боломж байсан л гэж харагдав. Яг нь сангийн сайд нэг 120 тэрбум төгрөг урсгал зардлаас бол тансаан гэж байгаа тийм. Тэр тансаан гэж одоо хариулж ийн лээ. Тодтол дээр. Тодтол дээр. Тэгээд ер нь бол тийм. Ер нь бол одоо шинэ ширээ санал одоо тийм орон байр одоо машин тэрэг одоо миний хувьд бол одоо бүр дид сайд уу дид дарга нар тийм. Одоо олон дид даргатай байдаг шүү дээ төрийн өмчлөх компаниуд. Засгийн газрын бүтцийг хүртэл хэмнэлт хийх боломжтой гэж байна. Би бол тийм л юм хийн. Би бол одоо хэрвээ надад их мэдл байдаг бол би олон дид сайдуудыг боловлох хэрэгтэй, олон дид дарга наруудыг боловлох хэрэгтэй, унаа тэрэг ундгийг нь боловлох хэрэгтэй тийм. Тэгэхээр та ч одоо нам дотроо тэгэхэр чи бас тэрслэн үзэлтэй хүн болж хувирах гэдэг шүү дээ. Жишээлбэл одоо засгийн газарт байгаа дид сайд нар бол танд нэлээд дургуй байгаа байна л да. Одоо мэдхгүй. Би зөвхөн тэр хүмүүстэй дуртай дургуй гэдэг утгаараа хэлсэнгүү. Ер нь төвчж бодох зардал гэдээ таны асуултанд л хариуллаа. Хүмүүстэй хувь хүнтэй холбоотой байдлаар хэлсэнгүү. Ер нь гэхдээ альва ажлыг бол одоо тийм энгийн тийм прагматик талаас нь харж тэ. Одоо яг эдийн засгийн талаас нь бас их харддаг байх ёстой шүү дээ. Тэгэхээр бүх зүйлийг эдийн засгийн талаас нь харддаггүй байж болно. Тэрийг би үнэн хэлж байна. Өөрсдөө ч угаасаа ингээд нөгөө нэг бас намынхантайгаа муудалцахгүй тулд ямар нэгэн байдлаар өөрийнхөө нэг амийг хамхих ч гэдэг юм уу. Одоо өөрийнхөө бодлоос тодорхой хэмжээгээр нэг татгалцахаас арахгүй байдал ороод байгаа шүү дээ. Уу яг тэр байх байж магадгүй. Тэг мэдээж одоо улс төр гэдэг чинь хамтын тоглоом шүү дээ, тийм. Ганц хуу хүний одоо юу биш. Тэгэхээр угаасаа нам гэж байгаа үед гэхдээ ерөнхийдөө буруу зүйлийг хэлж ижил засан шүү дээ. Хүнийг алыг юу л магт гэж байгаа шүү дээ. Тэг их хурл гэдэг чинь одоо гүйцэтгэх засгалтай хяналт тавих үүрэгтэй шүү дээ. Түүнээс одоо өдөр тутмын ажилд нь оролцох үүрэггүй болсон та мэдж байгаа тийм. Утсаар зохих юм бол одоо эн чин ашиг сонирхлын зөрчилтөө юу вэ нэг эрүүгүй хөвлөнд чинь амар том заалт байна тэр орсон шүү дээ. Тэгэхээр ер нь бол тухай хийж байгаа ажлыг ялангуяа байнгын хорооны дарааnaud бол одоо хэлж засаж зөв одоо бурууг нь хэлж явах ёстой шүү дээ. Тэр үед тараал хэлсэн баг. Төсвийн тодтолч бай, төсвийн төсөлч бай, аль нь ч гэсэн нэг улсын хурлын эдийн засгийн байнгын ороогоор дамжиж ордог байх гэж бодчих. Гэхдээ сүүлүүд анзаараад байхад ер нь их ихтэй төсвийн байнгын ороогоор дамжиад орчдөг. Эдийн засгийн байнгын ороогоор нэг асуудал нарийн ширхэг мэрэгдэхгүй л өнгөрчдөг харагдаад байна. Тийм тийм.
Энийг би засварлахыг одоо хичээж зөндөө хэлж байгаа юм тий. Одоо төсөв гэдэг чинь зөвхөн зарцуулахын нэр биш шүү дээ. Наад чинь төсөв гэдэг чинь эдийн засгийн холбоотой тий. Одоо төсөв яаж орлого нэмэгдүүлэх үү? Яаж зөв зарцуулах вэ? Яаж эдийн засгийн үр ашигтай байх вэ? Буцаад яаж одоо оруулсан хөрөнгө оруулалт чинь буцаад яаж одоо өсөж дэвжих үү тий. Энэ талаас нь эдийн засгийн банк ороогоор оруулдаг болооч гэж хэлж байгаа. Өнөөдөр хүртэл ордоггүй. Зөвхөн яг сая нөгөө ээлж тус чуулганаар бол бид нар нөгөө Монгол улсыг хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн юу ярьсан шүү дээ. Чиглэл ярьсан тийм. 5 жилийн төлөвлөгөө ярьсан шүү дээ тийм. Энэ чиглэлийг бол эдийн засгийн банкаар голсон. За мэдээж мөрийн засгийн газрын мөрийн хөтөлбөр ч гэсэн манайхаар ороод явсан. А хамгийн гол зүйл бол зээлийн хүүгийн одоо стратеги одоо бодлого юм шиг баримт их хурлаар батлагдсан тийм. Энэ бол манай банк орооны гол ажил байсан. Харин тэгэхээр танай банк ороогоор одоо энэ одоо 5 жилийн төлөвлөгөөч бай, засгийн газрын 4 жилийн мөрийн хөтөлбөрч бай. Аль аль нь орж байгаа бол энэ одоо төсөв гэдэг чинь бас 1 жилийн төлөвлөгөө шүү дээ, тийм үү? Тэгэхээр одоо 1 жилийн төлөвлөгөөнөөс ингээд бүгдэнд нь л одоо танай банк ороо асуудал хяналт тавиад явах хэрэгтэй болов уу гэж хараад байна. Тийм тийм. Ер нь бол одоо бидний алдаа бол ерөөсөө яаж одоо цугсан мөнгөө зарцуулах уу гэдэг л ярьдаг алдаа байхгүй юу? Яаж энэ мөнгийг үр ашигтай байлгах уу гэдэг талаас нь ярихгүй. Яаж зарцуулах уу те? Одоо энд ороод ирчлээ. Энэ мөнгө гэдэг зүйл энд байдаг юм байна гэж харж байгаа байхгүй юу? Энэ ороод ирчлээ. Энийг одоо яаж яаж хуваарлах уу? Аль аль яам одоо дамжуулж одоо тэр би муу талаас нь нэлэггүй шүү дээ. Гэтэ энэ бол эдийн засгийн банкны ороогоор оруулаад эдийн засгийн талаас нь үр ашиг талаас нь ярилцдаг байх хэрэгтэй. Тантаа санал байв. Хөгжлийн бодлоготойгоо уялдуулах хэрэгтэй гэсэн үг. Уялдуулах хэрэгтэй тий. Тэгэхээр 4.8 ихний төр гэдэг бол таны төрөний хэлснээр одоо төсвийн жилийн орлогын 45 орчим хувийг эзэлж байна гэдэг бол маш өндөр тоо. Тэгэхээр энэ хэрэгвээ бас ингээд үр өсч ийнэл гэсүү болоод штэ тийм үү. Тэгэхээр төсвийн алдагдлыг хэрвээ багасгаа баталсан бол бас Монгол улсын зээлжих зэрэглэлд ч гэсэн эргээд нөлөөлөх байсан болов уу гэж хараад байгаа. Зөв зөв. Таны зөв. Ер нь тэгэл бид нар энэ алдагдлыг бол нэг ирээдүгээсээ зээлж байгаа төлн штэ. Төсвийн газрын бонд гаргана гэж байгаа. Тэ 1.4 ихнад. Тэ бусад их үсрүүдээс зөрөөг нь төлнө гэж байгаа. Тэгэхээр энэ бүх зүйл чи өөрөө гадаадаас зээл босгохч бай, дотоодын бонд босгохч бай, бид дараа нь ахиал төлнө шүү дээ тэрийг. Дараа нь гэдэг нь маргааш нөгөөдөр жилийн дараа 2 жилийн дараа. Тэгэхээр яг уу та сонссон байж магадгүй. Германд бол энэ орсон орлогоноос илүү зардал гарахгүй гэж төсвөн дэгж батлагддаг. Ямар ч алдагдлахгүй батлагддаг гэсэн үү? Дилингтэй гэсэн үг. Дилингтэй. Ер нь бол герман хүний зан чанартай мэдэн шүү. Хизээч орсон орлогоноос илүү зарцуулдаггүй. Төөс шүү тэгэл би нэг ирээдүйдний тийм мөнгө олох юм байна. Тэрэндээ одоо тэрнээсээ одоо би одоо хэрэгжилж байгаа гой машин юм чи гой хувц юмс чи тэ. Ингээд нэг гялцал бай гэв. Гэтэл ирээдүйд явах юм нь олохгүй бол тэгэл нэг баах үртэв тэ. Одоо нэг хүн тодлоо ярьсан хүмүүс болч хуурдаг шүү дээ. Бод амьдрал дээр. Тэр сүүлийн 30 жилийн ч гэсэн тийм байж болохгүй тий. Сүүлийн 30 жилийн эдийн засгийн хөгжлийг хараад байхад дандаа л нэг өрнөс өрний хоорондоо тийм байгаа энэ эдийн засгийг яаж одоо таны хэлдгээр тэр германчуудын зарчим руу оруулах вэ? Зөв яг хоо сайн нэг үндсэн хууль батлагдахад одоо нийгмийн эдийн засгийг одоо тийм бодлоготой хөгжүүлнэ гэсэн нэг залт суусан шүү дээ. Та мэдэх бах. Тэгээд тэр дагуу бол одоо хөгжлийн яам гэдэг юм уу тий? Эдийн засаг хөгжлийн яам гэдэг юм уу? Эдийн засаг гадаад бодлого яам гэдэг юм уу? Энэ одоо нэг юм хөгжил эдийн засгийн асуудлыг ингээд зангидсан нэг яам байгуулах ёстой юм уулна. Харин энийг бол одоо ерөнхийд үндсэн хуулийн дүрчилд оруулах та бол яг энэ утгаараа орсон байхгүй юу? За энэ яам юу хийх вэ гэвэл хөгжлийн асуудлуудыг бүх яамдууд дээр явж байгаа. Одоо ирээдүйн одоо Монгол улсыг хөгжүүлэх тэр хөгжлийн бодлогуудыг яг судалгаан дээр үндэслэгдээ гаргаж тавина гэсэн үг. Би тийм яам заавал байх ёстой гэж хэлж байгаа. Заавал байх ёстой. Үрд нь одоо тэр яам эдийн засгийн яам гэж байгуулад тэгээд тэр нь өлегтэй бас ингээд үрд өнгөө байсан учраас эргэл татан буулгацсан болов уу гэсэн ойлголт байна. Тэгээд тэр хүмүүстэй итгэх хэрэгтэй. Тэрэндээ ажил хийх боломж олгох хэрэгтэй. Тэ тэгэл нэг хүн гарч ирээл өмнөх одоо хүмүүсийг үүсгэдэггүй байх ёстой. Улс төрч болго өөр өөртөө нэг жижиг жижиг практик байгуулах гээл тэ өөр өөрийнхөө бодлогыг гаргах гээл явдаг биш байх. Хамтраад зүтгэдэг байх хэрэгтэй. Энэ бол өмнөх жилдүүдийн гол алдаа бол өмнө байсан хүмүүсийнхээ үйл ажиллагаа дандаа үүсгдэг. Тэ? Төрийн заламж чанар гэж байна. Заламж чанар байхгүй. Тэгэхээр би бол зайшгүй за ямар ч байсан одоо эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх тийм цогц бодлоготой байх хэрэгтэй Монгол улс. Байгаал та төгс болох хэрэгтэй. Тэгээд тэр бодлого их хурл дээр ороод хамгаалдаг байх хэрэгтэй. За энэ бодлогын хүрээнд ийм ажил хийнэ.
Тэгэхгүй бол одоо 76 жишээгээ хөрөнгө оруулалтаа татчихдаг та. Мэдэн штэ. Энэ одоо цогц бодлогын хүрээнд ийм ийм ажлын байрыг нэмэгдүүлнэ. Энэ ажлын байртай хүмүүс одоо төр дарамт болохгүй байна. Тэгэхгүй бол та одоо хар бис салбар болгон төрөр намайг анхаарач гэж байгаа байхгүй. Салбар болгон шүү. Имлэг, сургууль, хувийн хөвшил бүгд гэтэл өөрөө өөрийгөө авч явдаг салбарыг Монгол улс бий болгох хэрэгтэй байхгүй юу? Өөрөө өөрийгөө авч явдаг, тэгээд дээрэс нь улстай татвар төлдөг тэр болгын төлөө л явах хэрэгтэй. Одоо ингээд Монгол улсын эдийн засгийн бүхэл салбарууд ер нь төрөөс хамааралтай, төрөөс ямар нэгэн байдлаар гар харсан, тий гар харсан ийм байдалтай байгаа бол одоо Монгол улсын эдийн засгийн өөрөө бас ингээд одоо хоёр хөшөөсөө шууд хамааралтай. За шууд утгаараа бол баг ирээд хувь нь бол урд хөшөө хамааралтай болчиход байна шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөлд одоо юу яаж энэ чөтгөрийн төрөөс гарах вэ гэдэг танд ямар бодлоо? Таны төрөний хэлдгэр эдийн засгийн хөгжлийн яам байгуулаад бас тодорхой үр дүн гарах уу? Тэгээ асуудлыг бол ер нь хэдэ ирээсээ ямар ч үр дүн гарахгүй юм байна. 90% нь урд хөшөөс хамаарч ийн одоо ямар ч арга байхгүй юм гэдгээсээ биш. Ямар нэгэн шийдэл олох ёстой. Тэгэхээр зүгээр миний одоо хувьд гол зүйл бол хүмүүсийн ер нь хөдөлмөр эрхлэл сонирхол их одоо суларсан байна. Хөдөлмөр эрх сонирхол гэхэлэр жижиг бизнес эрхлэх, аж ахуй эрхлэх тий. Өөрөө өөртөө ихтэлтэй байх. Энэ одоо хэдэн 10 хүний ч юм уу 20 хүний ч юм ажилтаа байхын сонирхлыг илж чаж. Энэ сонирхлыг төр өдөх үүрэгтэй. Өдөөхийн оронд баг дарамтлаад ингээд байх болох ч байгаа шээ. Тэгэхээр өдөөх хэрэгтэй. Энэ чинь төрийн үүрэг. Төр энэ жижиг дунд үйлдвэрлэл салбарыг авч явах үүрэгтэй байхгүй юу? Төр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих үүрэгтэй. Зээлэр биш гэхэд сонирхлоор Яаж ч хэлж байхгүйгээр хүн болгон зээл авъя гэж боддгоо шүү дээ. Хүн болгон надад битээ саад болосоо л гэж бодож байгаа байхгүй юу? Танд ерөн саад болдгоо. Та ч бас олон жил бизнес хийсэн хүн. Тэр мэдээ зөндөө саад болж исэн байхгүй юу? Зөндөө саад бол. Би тийм ч учраас энэ 16 онгоцтой бизнесийн салбарт ажилласан шүү дээ. Тэгэхээр хоёр хүнтэйгээс авахгуулдаад одоо 2000 хүн хүртэл ажлын байраар хангалт одоо манай миний үүсгэн байгуулсан компанид явж байгаа шүү дээ. Тэнд байдаг бэрхшээлүүд бол яривал үр төм юм байгаа шүү дээ. Тэгэхээр та өөр дээрээ мэдэрсэн тэр зовлонг багасхын тулд одоо энэ эрх барих төвшөнд одоо хуйлдахтаа төвшөнд орж ирсэн чинь бусдын зовлонг мэдж байгаа хүний хувьд энэ нөхцөл байдлыг багасгах ямар арга санаачлал гаргах гэдэг вэ? Үгүй та би одоо жишээ жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулийг санаачлаад батлуулсан. За тий. Тэгээд энэ хууль чинь амжилт дээр хэрэгжих гэдэг зүйл байна л да. Энэ хууль биш та хамгийн гол нь хүмүүс дандаа зээл гэж харж байгаа байхгүй юу? Зөвхөн 3% төлөө зээл биш байхгүй юу энэ хуулийн гол зорилго нь? Энэ хуулийн гол зорилго нь та 2 хүн ажлын байртай болон 3 хүн ажлын байртай болох таны нөхцөлийг сайжруулах. Одоо таны 1.5 тэрбум төгрөх орлоготой бол тандаас татвар авахгүй. Авсан ч 90% нь буцаад өгнө. Тан дээр 4 удаагийн тайлан гаргадаг байсан бол одоо та 1 удаа тайлан гаргаж болно. Татврын байцагч 4 удаа очдог байсан бол үгүй гэсэн үг. Энэ их одоо жишээлбэл Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлийн кластерын бодлогоор хөгжүүл энэ юу гэсэн үг вэ гэвэл дондод нэг өөр бодлого байна. Тэ яг төрөний нэг хөгжлийн бодлого ч юм баггүй. Өвгийн говьд нэг өөр бодлого байна. А одоо тэ уус одоо баян үлгийн зэл ингээд хараа өөр бодлого байна л гэсэн үг. Энийг гүйцэтгэх засгал хийж хэрэгжүүлэх хэрэгтэй. За энэний дагуу цаашаалтаа нь бол жижиг дунд үйлдвэрлэлийн хариуцсан агентлаг бий болсон. Бас нэг агиз агентлаг би болсон шүү дээ. Гэхдээ энэ агентлагчны салбарын сайдаас хамааралтай байхаар нөгөө нэг сайд чинь нэгэл өөрсдийнхөө тойргийн эрх мэдлийн хүрээний хүмүүстлэн гар үсэг зураалцсан. Жирийн ирээдүйд хурц ажиллах болов. Одоо тэгээд тэр жижиг дунд үйлдвэрлэлийн зээлэнд нэг зөрөгтэй хүрдэг хүн байхгүй л үгүй. Тийм үү. Тэгээ одоо бол үгүй хаа гэж би харж байгаа. Тэгээ тийм ч одоо тэгээ бүх хүн тийм үү биш шүү дээ. Тэрнээс хана тэгээд тэр жижиг дунд үйлдвэрлэлийн одоо зээл рүү төр анхаарч байгаа. Одоо бол яг сангийн амбал тийшээ зээл мэл тавиаггүй шүү дээ. Тэгээ эргэн төлөлтөөсөө гараараа гэсэн. Энэ цаашдаа урт хугацааныхоо бодлогон дээр бол энэ жижиг дунд тухай үйлдвэрлэлийн тухай хуулийг их дэмжих хэрэгтэй. Энэ өөрөө би зүгээр юу шаарддаг гэвэл хүмүүсийн хөдөлмөр эрх сонирхол, бизнес хийх сонирхол, улс төрчдөөс ангид байж өөрөө өөрийгөө авч явдаг нийгэм бий болсноор нийгмийн олон асуудлуудын цангалаа шийдэгдэнэ гэж би хардаг. Тэгэхээр яагаад надаас асуусан те? Ямар одоо үед одоо энэ бодлого чинь зүг болох вэ? Хүн биш шүү дээ. Ерөнхий сайд, ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүд, улс төрөөс үл хамааралтай. Өөрөө өөрийгөө авч явдаг чадвартай үед бид хятадтай юм уу, оросттой юм уу, бусад улсуудаа өрсөлдөх боломж гарна. Гэхдээ би хол юм ярьж иж магадгүй. Гэхдээ би өнөөдөр сүрээ тавьж өгөх ёстой.
Мэдээл хол байна, болохгүй байна, бүтэхгүй байна гэхээс илүү яриад тахаас илүү хийх ёстой шүү дээ. Ер нь сүүлийн үед онцлогчид бол их ярьдаг. Тийм. Маш сайхан ярьдаг. Би бол одоо ярьж болсон. Биднэрт бол хувь хангалттай байна. Тийм. Бодлого хангалттай байна. Доор бол хэрэгжмээр байгаа хэрэг. Одоо юм бүтээх ёстой, хийх ёстой. Жидүүгийн хувьд батлагдаад иргэдэд одоо бас нэг бизнес эрхлэх орчныг сайжруулчлаа, татварын багасгачлаа гэж та хэлж байна тийм үү? Тэгэхдээ энэ хууль чинь доороо очиж жирийн иргэдэд тэр 3% зээлч олдохгүй байна. Их хурлын гишүүд сайд нар найз нөхдөгөө нийлээл хуваагаад тэр бүм маарна гэж зээл авах авчиж штэ. Тэгээд жирийн иргэдэд очихгүй сүл ян зүрийн хүн суртлаар ингээд арамтлаа тэр үнд нүцгийг хангаж чадахгүй байна л та. Та нэг удаагийн тохиолдолд бүгдийн тийш байгаа нийл цаагаад бас хэвгүй болов. Одоо байдал өөрчлөгдсөн. Одоо хамаагүй өөрчлөгдсөн. Шилэнд одоо байдлаар асуудлууд шийдэгдэж байгаа. Гэхдээ өнөөдөр яг тэр агентлагт бол төсөв мөнгөний одоо хүндрэлийн ковидтэй холбоотойгоор хуваалаад авах мөнгө байхгүй байна л та. Аа. Гарах ёстой. Хуваалаад авах мөнгө байхгүй дээр биш. Одоо байлгах сонирхол байхгүй, магадгүй бас нөгөө нэг жидүүгтэй холбоотой хил анаас болгоомжлоод энэ онд жидүүгийн одоо санд ямар нэгэн хөрөнгө оруулалт тавьгүй болов уу гэж би хараад байна. Яг хөө. Хөрөнгө оруулалт үнэхээр хэцүү байна л да. Та 4.8 их нэг даалт талтай төсөв батлагдаж байгаа өөрөөр төр ойл ярьсан. Гэтэл яг би нэг талаас нь бол хэцүү байгаа. А нөгөө талаас нь бол жижиг дундын салбарт биш үү? 2.4 их нэгийн зээл хүсдэг. Багхгүй юу? Жийл болно уу? Одоо хүмүүст хэрэгцээ гэсэн үг. Тэгээ одоо байгаа юм одоо. За одоо байгаа. Зах зээлийн нь одоо нийт хэрэгцээ. Гэтэл тэнд чинь нэг 100 тэрбум, 200 тэрбумыг л асуудал шийдэж штеп. 17 онд монд ч би нэг баг ойлж чарлж ийж нэг 200 тэрбум дүүг тавиулсан шүү дээ. Та нараас та хамтал мандуул одоо юу гэдэг юм. Танд одоо нэг муухай хаштагаараа хилүүлж ийж гэдэг юм тавиулсан. Гэтэл нэлийн заргалдж ийж тавиулсан. Гэтэл тэр асуудал чинь тэр их олон хүний хүслийн 5-10% нь ч хүрхгүй шүү дээ. Тэгэхээр 90% нь одоо мэдээж асуудалтай л байгаа шүү дээ. Надад өгсөнгүү би жинхэнэ одоо бизнес хийх гэсэн. Гэт хүн болгон зээл авахыг хүсдэггүй шүү. Хүн болгон зөв надад саад үтээ болооч намайг дэмжиж гэсэн. Дэмж гэдэг нь зээлэр биш. Бодлогоор, үйлдэлээр тийм. Эсвэл одоо тэр жижиг дунд үйлдвэр эхэлж байгаа хүнийг борлуулалтаар нь дэмжих нь гол аахгүй юу? Тийм. Борлуулалтаар нь. Төр одоо худалдаа авалт хийдэг юм уу? Тийм. Одоо ингээд 2021 оны төсвийн төсөл улсын хуралд өргөн баригдаад. Тэгэхээр юу н хэр зэрэг одоо төсвийн төсөл орж ирэх болоо. Өмнөхөөсөө сайжрах болоо, муудах болоо та юу гэж харж байна? Яг нь яг 2021 он үнэхээр хүнд. Үнэхээр одоо манай Монгол улсад битгий дэлхийн нийтээрээ хүнд тийм. Маш хүнд. Одоо манайх ч одоо 20 оны дуустал одоо компаниудаа дэмжинэ гэж зарлчлаа шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэл, нэг хүүхдийн мөнгө, татвар гэдэг тийм. Энэ бүх зүйлээс болоод мэдээж төсөв бол нэлээд одоо хумигдах байх. Гэхдээ л бид бас энэ зүйлүүдийг даваад гарах ёстой. Тэгээд яг хуу одоогоор надад ирээс ямар ч төсөөлөл байхгүй. Гүйцэтгэх засаглалын ажилд одоо тэн дээр одоо сангийн яам ямар зүйл базж орж ирэх гэж байгаа мэдэхгүй. Бид нэ танигдсан танигдцуулсан зүйл нэг ч байхгүй. Эрстис уурамсгал. Нар бишүнэ хит яган туя. Таны эрсийг гэдэж хөшрүүлдэг. Витамин С, Е, бета-каротинар байдаг. Тийм ба. Витамин гоосайхан арьсаа гэдгээрээ. Дэлхийн брендийг дураараа бүтээ. Хаан брэнд. Дархлаа дэмжиж халдвараа сэргийлэн. Давтагдашгүй сэтгэлийн дийлдэшгүй дархлаа. Гэнэ үү? Кубаночка хачуу. Кубаночка. Уламжлалт орс технолог. Амьдралын анхны өдрөөс яарал илсэ. За брендинг махмахан бүтээгдэхүүнийг намынгийн сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авна уу. Сайхан бүхнийг сагсан тэтгэнэ. Сансар сүлжээ дэлгүүр. Эрүүл мэнд гол сайхны хамгийн том үйлсгэлэн худалдаа 10 дугаар сарын 2-оос 5-ны өдрүүдэд Michelle Expo. Мянга гаруй төрлийн витаминууд огцом хямдарч ирсэн хүн бүр эмэлгүүдийн үн төлбөргүй орлогоо хамрагдаж брэнд гол сайхны бүтээгдэхүүнүүдийн онцгой үнийг худалдаж авах боломжийг 4 хоног та бүхэндээ олгож байна. Гэр бүлтэй хайртай бүх хүмүүстээ зориуллаа.
бүгдийн хувцсны хамгийн том супер хиндрэл 10-р сарын 2-ноос 5-ны өдрүүдэд Мишель Экспод ердөө ганц удаа. Байгаль орчин аялал жуулчлалын яам, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, дайн дэлхийн ногоон хөгжлийн байгууллагатай хамтран ногоон технологи 2020 өдрөлгийг зохион байгуулах гэж байна. Байгаль орчинд ээлтэй, эрчим хүчний хэмжлэлтэй халаагуур, дулаалаг, эко ариун цэврийн байгууламж, хог хаягдлыг боловсруулах ногоон технологийн шийдлүүд, ногоон зэл, бусад хөнгөлөлтүүдийн талаар танилцуулах өдрөлгөд эргэн таныг хүрэлцэн ирэхийг урьж байна. Өдрөлөг 2020 оны 10 сарын 2-3-ны өдрүүдэд Blue Sky зочид буудалд болно. Хадийн Монгол брэнд байгаль их бүтээн. Эрүүл мэнд гоо сайхны хамгийн том үзэсгэлэн худалдаа 10-р сарын 2-ноос 5-ны өдрүүдэд Мишель Экспо. 1000 гаруй төрлийн витаминууд огцом хямдарч ирсэн хүн бүр эмэлгүүдийн үн төлбөргүй орлогоонд хамрагдаж брэнд гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг онцгой үнээр худалдаж авах боломжийг 4 хоног та бүхэндээ олгож байна. Гэр бүлтэй хайртай бүх хүмүүстээ зориуллаа. Бүгдийн хувцсны хамгийн том супер хиндрэл 10-р сарын 2-ноос 5-ны өдрүүдэд Мишель Экспод ердөө ганц удаа. Малчин түмний хэрэглээ Yamaha таны зорсон түмэн. Бодлогын авалт төрөх суглаатай. Та хүнсээ онлайнаар захиалах боломжтой боллоо. E-сансар цэг MN. Авда Кубаночка авах гэж. Таныг ахав уу? Намайг ахав уу? Кубавэ. Кубаночка. Уламжлалт Орос технологи. Дархлаа дэмжиж, халдвараа сэргийлнэ. Давтагдашгүй сэтгэлийн, дийлдэшгүй дархлаа. Сонголог жинжүүлдэй чапата талах үнэхээр амттай. Сонголог итал талах чапата. За болон Enjoy брэндийн амтад бууз банш хүргэлттэй боллоо. Төсөвчлөж дараагаар эдийн байнгын орны дотор л одоо улсын хурлд өргөн барих хуультай шүү дээ. Эдийн байнгын орны даргын хувьд бол бас таамаглаж ярих бол бас боломжгүй болов уу. Тэгэхээр сая улсын хурлаас одоо зээлийн хүүг бууруулах тогтоолыг улсын хурл баталсан. Тэгээд 4 жилийн дотор зээлийн хүүг яд 4% бууруулах боломж энэ мөрөөдлөө эсвэл үнэхээр бодтой буурах уу эсвэл аяндаа буурах гэдэг юмыг зүгээр улсын хурлын тогтоол баталсан болоод өнгөрөөд ээ гэдэг нэг юм ойлголтууд байна л да. Та бас аяндаа буурах гэдэг талаараа бас өмнөх 4 жилдээ одоо харьцуулж ярьсан багт юм. Та тэрийг анзаарсан байна. Баярлалаа. 2016 онд бол зээлийн хүү барин 20% байсан шүү дээ. 20-21%. За энэ өнгөрсөн 4 жилд те 16-аас 20 оны хооронд бол зээлийн хүү харин 16.3% болтлоо буусан баггүй. Энэ бол цаашлалтаа. Гэтэ тухайн үед бол эдийн засаг ямар байсныг та мэднэ те. Гадаад талтаач нөхцөл байдал сайн. Дотоод талтаач гэсэн тийм үү биш. Тэгээд одоо манай уулуурхан бүтээгдэхүүнүүдийн үн байнга өссөн те. Тааламжтай үе байсан. Одоо бол ингээд айл ал талтаас хүндрэлтэй. Тэгээ ийм үед ч мөрөөдлийн бичвэр болчихгүй гэж одоо таны болгоомжлж байгаа зүйл зөв. Гэхдээ 16.3% хүүгээр ямар ч бизнес урагшаа явах арга байхгүй наа. Тэ ямар ч гэдэг нь одоо нэг тийм юу гэдэг хамгийн ашигтай бизнес ч гэсэн. Хамгийн ашигтай бизнес гэвэл багш төрийн тендер юм шиг бай. Төрөлд одоо тендер энэ төр авдаг хүмүүс бол бараг тийм зээл аваад бас боломжтой биш байна. Зөв юм би байгаль гэж ярьж байгаа шүү дээ. Тэгтэл 16.3% гэдэг бол үнэхээр бизнесийг чөтрөлж байгаа байхгүй юу? Чөтрөлж байгаа. Одоо ингээд хүн олон хүн ажлын байртай болгомоор шүү дээ. Ядуурлыг бууруулмаар Монгол улсын гол зорилго шүү дээ. Гэтэл энэ хүүтэй бид нар бол амжилт хийчих байгаа юм аа. Тийм учраас л одоо энэ бит бодлогын бич баримтыг заавал гаргаж энийг хийх ёстой. Үүргэн. Тий. Үүргэн. Түүнээс шинэ одоо ингээд мөрөөдлийн бич баримт болчих вэ?
энийг одоо биелүүлж чадахгүй штэ гэж одоо энэ одоо ингээд нэг шүүмжлэлт өртчихвэй гэдэг байдлаар хоошоо суух ирэх байхгүй. 4 жилийн дотор гэхэд одоо 12% болж буурна гэдэгт бол биелав эргэлзэж чинь. Ягаад тэгэхэр одоо ингээд хадгаламжийн хүл гэхдээ жилийн нэг 14-5% та тэрнээс буулгыг хэр нөгөө хадгаламж эзэмшигчд мөнгөө татчих гад ингээд банкудаа айлгаад байгаа учраас ингээд зүтгэрийн тойргоос угаасаа гарахд хэцүү штэ. Тэгэхэр дээрээс захиргаад л угаасаа боломжгүй юм шүү. Үгүй яхуу. За хадгаламжийн хүл буулгахын тулд хүмүүс ингээд заавал ингээд хадгаламжинд мөнгөө хийдэг биш байх ёстой гэж бид үзэж байгаа. Хажуугаар нь хүн одоо хөрөнгийн зах зээл дээр тийм хөрөнгийн зах зээл гэдэг чинь одоо бонд авдаг юм уу эсвэл компани хувьцаа авдаг юм уу тийм Монгол улсын одоо нэр нөлөө бүхий компаниуд зөвхөн IPO гадаадд хийгүй ш Монголдо хийгээд Монголдо одоо бондоо гаргаад тийм хувьцаагаа одоо тодорхой хэмжээнд гаргахыг бид хүсэж байгаа юм. Та одоо мэдэндээ Гонконг Монконгоор явж очих гудамжинд нь суудаж байгаа эмээ өвгөнөр хүртэл хувьцаа аваал одоо байж идэв ш тийм ингээл жижигхэн юм одоо кафе шиг юм дотор суудсан л одоо ингээл гэтэл энэ Америкт ч гэсэн тийм шүү дээ энэ хөгш одоо тодорхой хөрөнгөлттэй хөрөнгөлттэй хүмүүс болгол тодорхой нэг одоо компани руу юм уу салбар руу хөрөнгө оруулдаг тийм энэ үйл өөр ингээ хөгжчихсэн байхгүй тэгэхээр Монгол улсад зөвхөн мөнгө одоо хөрөнгөлттэй болохоор л одоо жохон цалингийн хөрөнгөлтж байсан очоод хадгаламжинда хийдэг биш байх ёстой гэж үзэж байгаа байхгүй би баха 4 жилийн дараа гэхэд ямар ч байсан 12% жилийн 1% очих байхыг итгэж байгаа. 12% очиод ч гэсэн бид дэлхийд бас өндөр зээлийн хүүтэй олсон хэмжээнд хэвээрээ л байна. Хэвээрээ байна. Дэлхийн дундаж бол нэг 3-4% шүү дээ. Тийм. Нөгөө банкуудын нэг их усэр өөрөө их үнэтэй олдож байгаа учраас өөрөө хэлбэл хадгаламжийн хүү өндөр байгаа учраас зээлийн хүү дагаад өндөр байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг яаж арилгах вэ? Одоо харин тодорхой хэмжээнд хадгаламжийн хүү сайн нөгөө нэг бодлого батлагдсанаас хойш бууж байгаа. Тэгээ мэдээж одоо хүмүүс ингээд 6 сараар 1 жилээр мөнгө хадгалуулсан байвал тэрийг бол өөрчлөх боломжгүй л. А яг одоо хугацаанд дуусаад ахиад шинээр хугацаагаа эхлүүлж байгаа тохиолдолд тэр эсвэл хугацаагүй хадгаламж шүү дээ. Хугацаагүй хадгаламж энэ төр бол нөлөөлж байгаа гэж би итгэж байгаа. Тэгэхээр энэ Монгол банкны бодлогын хүү бас өндөр тогтоогод байгаа нь бас зээлийн хүүтэйгээ давхар ингээд нөлөөлөд ийнө. Тэр нь харилцан уялдаатай яваад байгаа гэдэг. Тийм мэдээж зээлийн хүү олон зүйлээс шалтгаална. Тийм мэдээж их үсүргээ таны хэлж байгаа хадгаламжийн их үсрээс шалтгаална. Гэхдээ одоо энэ чинь гадны хөрөнгө оруулалт тийм манай одоо төврийн ханш тийм үү тэгээд одоо инфляц ч гэсэн нөлөөлнө шүү дээ. Инфляц одоо хамгийн гол нөлөө үзүүлнэ. Тэгэл одоо Монгол улсын одоо зээл ч гэсэн төсвөө алдагдал тийм одоо бидний ер нь нүүр царай засгийн газрын доктортой үйл ажиллагаа тэгэл засгийн газрын нэр хүнд их хурлын нэр хүнд бүх зүйлүүдээс олон зүйлээс шалтгаална. Гэхдээ яг жин дарж байгаа хэсэг нь бол нөгөө таны хэлж байгаа одоо их үсүр талдаа их жин дарж байгаа байхгүй юу? Тэр их үсүрийг бид нар бол одоо гол бай гэж үзэж байгаа үнэн. Гэхдээ тэрэнд мэдээж хэрэг нэг одоо чинь бас хувийн компани үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Шууд төрийн байгууллагууд биш. Тэгэхээр тэрийг мэдээж хэрэг нэг дугаар нэг захиргаа талтаа бол ийхгүй бид бодлогын баталж өглөө. Тэр бодлогын бичиг баримтыг одоо амьдрал дээр биелүүлэхийн төлөө их хурлын одоо тэр хоёр байгууллага гүйцэтгэх засаглалын байгууллагууд ажиллах ёстой. Манай байгууллага одоо эзэнсгийн байнгын ороод гэсэн ажиллана. Дээрээс ингээд одоо зээлийн үгөө бууруулах гэсэн бодлого баталчлаа. Доор нь очихор нөгөө банкуд чинь нөгөө угаасаа хүнд байдалтай байгаа дээр энэ бодлогыг хэрэгжүүлж чадахгүй байх юм бол дотоодын банкудаа татан буулгаад гадны банк оруулж ирэх үү? Эсвэл дотоодын банкудаа бас бодлогоор дэмжиж давхарлуулахгүй авч үлдэх асуудал давхар явах хэвээр юу? Та юу гэж харж байна? Тийм мэдээж юу гэсэн үг үү? Тийм шууд банкудаа давхарлуулна гэсэн юм байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо мэдээж одоо зөвхөн гадаадын банк Монголд хэрэгтэй юм уу? Хэрэгтэй. Тийм. Гэхдээ биднэрт одоо бас эдийн засгийн байнгын оронд энэ одоо хууль байгаа шүү дээ. Явж байгаа. Хилцэх хэсэг нь шийдэгдсэн. Одоо хний хилцүүлгээ хүлээгээд ажлын хэсэг дээр бодлоо явж байгаа. Гэтэ бүр одоо юу гэнтэй 100 сая төгрөгнөөс доошогоо зээл рүү оруулах уу? Барьцаа одоо Монгол улсын бүх зүйл гадаадын банкд барьцаалагдчихыг гэж бас боломжлж байна. Тийм шүү дээ. Газар үйл хөдлөх гэл болон тийм ингээ боломжлох зүйл байгаа үү гэдэг тийм байна. Аа шууд нэг дугаар шийдчих бас хэцүү. Гэхдээ мэдээж гадаадын банк оруулах хэвээр. Хоёрдугаарт ингээл тэтгүр цалин мөнгө одоо юу гэдэг тийм энэ их жижиг зээл рүү оруулах шаардлага байна уу? Зөвхөн хөгжлийн болоод бизнесийн зээл рүү
энэ гадны банкыг одоо оруулах нь зөв шүү гэсэн бодлогоо чинь тийм. Хөвгшлийн томоохон ингээд нөгөө хэдэн одоо 100 гаруй тэрбум мод ч гэдэг юм тийм. Зээл олголоо гэхэд тэр зээлийн барьцаанд мэдээж газар нутагч юм уу, уул уурхайн орд гэдэг ингээд ийм том том л одоо барьцаанууд л орж ирэх магадлалтай. Тийм учраас ядаж л газар нутаг гэдэг юм уу, уул уурхайн ордыг гэдэг барьцаанд авахгүй гэдэг ийм бас хамгаалт хийж өгөхгүй бол бас асуудал. Таны хэлж байгаа зү? Яг тийм байж болно. Тэгээ ийм боломжлууд байгаа. Ийм зүйлүүд бол дандаа ажлын хэсэгтэр яригддаг байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүд бас өөрөө шийдэгдэх боочаас бас гадны банкны асуудал хоошин татагдчих юм. Гэхдээ би зүгээр эдийн засгийн банк орон тархын үед их хөрлөнг гүшүүнүүд үзэл бодлоо хэлэхэд бол гадны банк ороогүй бас баг байхгүй шүү дээ. Бүгдөө л гадны банкнууд дэлхийн нийтээр байгаа. Тэгэхээр бид бол одоо хойд солонгос манайх байл байгаах шүү баг. Тэгэхээр бид оролж л таарах баг. Гэхдээ мэдээж төр имижийн төрийнхөө бодлогыг хэрэгжүүлэх ёстой. Тэгэ тэрийг одоо бид нар олон талаас нь ярьж байгаа л хийх ёстой баг. Та тэгэхээр Баянгол дүүргийн намын хороогоо бол даргалаад байгаа. Тийм. Тэгэхээр танаа намчи бас нөгөө ер нь энэ дүүргтэй бол одоо дүүргийн иргэдийн уралдаа бол цөөх болцсон байгаа. Тэгээ хэдэн судалтай вэ? 41 судлаас 10 нь Монгол Ардын намынх. Тийм. 31 нь Арчс намын одоо төлөөлөгчнөр байдсан шүү дээ. Энэ одоо 8 жил үргэлжилж байгаа. 8 жил үргэлжилж байгаа. Танаа нам тэгэхээр дүүргтэй цөөх байна гэдэг маань мэдээж дүүргийнхээ асуудал шийдвэр гарах төвшөнд оролцож чадахгүй байна л гэсэн үг. Тийм. Ер нь бол яг хөө их хурлын гишүүнд ирж байгаа гомдол саналуд байдаг байхгүй юу? Аа. Би ингээ ирэмблээд хийлий. За. Их хурлын гишүүнд ирж байгаа одоо манай тойргийн сонгогчдоос ирж байгаа гол гомдол саналын баг дийлэнх нь манай байр хүүтэн байна гэж. Байр хүүтэн байна. За. Манай Баянгол дөөргөөр өндөрлөг. Тий. Тэгээд бас дээр үйсэн ер нь огснурал орон сууц шүү дээ. Тий. За, хоёрдугаарт одоо 90 оноос хойш манай Баянгол дүүргийн одоо тэр хороолын дундах замууд засагтаагүй. Аа. Засагтаагүй зүгээр одоо зам гэхэд таашаа, шороо гэхэд таашаа нэг ийм хүү байдалтай. Аа. Хороолын дундах зам. Аа. За, гэр хороолын одоо иргэдийн одоо явган зам талбай, ногоон байгууламж, хүүхдийн одоо сургуулийн хүртээмж, цэцэрлэгийн хүртээмж гэхэл одоо олон зүйл байна. Тэгээ сургууль цэцэрлэгийн хүртээмж гэхэлээ яг засгийн газар 3 ээлжинттэй болилцсан гэдгийг болцоо. 3 ээлж байхгүй гэж. Аа дөрөлт. Манай дөрөлт 3 ээлж байхгүй. Гэхдээ партн дээр 3-аас асууж байгаа хүмүүс байна. Хөөт тий нэг ангид байгаа хүмүүсийн тоглол имцсэн багш. Харин тий. Тэгэхээр партн дээр 3-аар асуу. Тэгээ энэ бүх хүсэлт их хурлын гишүүнд ирдэг байхгүй юу? Уг нь таач одоо хууль тогтоох байгууллагад байгаа хүн тэр хуулийнхаа асуудал дээр л анхаарлаа хандуулмаар. Хаанаасны дүүргийн засаг даргаа авшиг. Уучлаарай, аль хэлэнгийн нь хийнэ. Засгийн газрын ажилч оролцож, дүүргийн засаг даргаа ажилч оролцоо. Аль хэлэнгийн нь хийнэ. Гэхдээ би анхаарахгүй бол энийг хийх вэ гэж. Дүүрэг чи хийхгүй байна. Дүүрэг хийхгүй, нийслэл хийхгүй, их хурлын гишүүн хийхгүй бол ингээл сайн ингээл хаягдчихж байгаа байхгүй юу? Зүгээр ингээл хинч хийхгүй байж байгаа. Тэгм учраас яг хөө би одоо байшингийн гомдлоор ингээд одоо байшингийн дуудаж байгаа чинь дээврийн засч өгч байгаа бай зам харгуй засч байгаа. Замын төвч өгч байна. Энийг бол яг таны хэлж байгаа дүүрэг хийх ёстой. Тэгэхээр одоо би иргэдийн дуу олоо болно. Тэгэхээр одоо дүүргийн хийх ёстой ажлыг би хийж байгаа гэвэл тийм ээ. Одоо энийг засах ёстой. Харин тийм. Тэр зөв хүмүүс дүүрэгт гарч ирж ийж энэ дүүргийнхаа иргэдийн төлөө дуурдаг байх ёстой. Яг дүүргээс нийслэлээс улсын төсвөөс оруулж байгаа хөрөнгө оруулалтууд манай дүүрэгт жоохон улс төржидэг байхгүй. Улс төржилт ихтэй. Улсын дүүргүүдээс. За. Хит ихтэй. Энэ юу гэсэн үг вэ гэвэл сургуулийн захирал, хичээлийн одоо имлгийн одоо дарга нар тий. Цэцэрлэгийн эрхлэгч нар, хорооны дарга нар, төрийн байгууллагуудын бүх хүмүүс. Гэтэ би бүгдийн биш. Дээлэнг улс төржидэг. Юу гэсэн үг вэ гэвэл намар нялгадаг гэсэн. Та энэ намын хүн байна, тэр намын хүн байна гэдэг юм үү тий. Тэгээ манай дүүрэгт баригдаж байгаа зарим зүйлүүд ингээд тэм намын ордон. За. Тэгээ энэ оо намын байр гэдэг ингээд. Аа. Гэхдээ манай Баянгол дүүрэгт биш үү? Хамгийн гол нь тал ямар ч байшин барих талбай байхгүй. Тийм шүү дээ. Тэгсэн мэт л нийтийн эзэмшлийн талбануудаас ингээд нэг 100 метрийн жижигхэн газруудыг ингээд хамаатан садны янз янз юм хүмүүстэй хуваалчин. За. Тэрэн дээр нь тэр нэг том том байшин байна. Аа. Одоо манай дүүрэгт байшин хэрэггүй. Аа. Хүний алхах талбай хэрэгтэй байна. Ногоон байгууламж. Ногоон байгууламж хэрэгтэй. Хүн зүгээр гадаа гараа суучих талбай хэрэгтэй, тогломын талбай хэрэгтэй. Явган хүний зам хэрэгтэй. Тийм. Одоо зарим одоо манай хойдлын гэр оролцоотар чинь ингэ машин явж хагаад зарим газараа машины зам нь явган хүний зам болчихно. Зарим газар явган хүний зам машины зам болчихно. Тийм. Тэгээ юу гэсэн үг вэ гэвэл талбай байхгүй шүү. Одоо уулаар байж байгаа гэр оролцоотын дундах замууд бол ер нь яг дээр үед инквирийн зам, инхолтын зам гэдэг замууд байга. Тэр замууд бол одоо
усал зарсуур орох цаг нь болцсон. Зарим газараа шороо болцсон, зарим газараа зам нь байна. Сүүлд чинь та бас нэг өөрийнхөө хөрөнгөөр бараг тэр бом төргөөр нэг зам бариад Ганбаатарын зам гээд нэмсэн юм шүү. Тийм тийм. Тэр яг хуу би бүр аргаа бараал байсан. Аргаа бараад одоо би нэг амалцсан учраас хийсэн баг. Улсын төсвөөс ч одоо уулын энэ чинь зам тарда барих ажлын шинд усын төсвөөр л хийх хэрэгтэй байтал та яхаар хувийнхаа мөнгөөр тийм их илүүд гарсан мөнгөтэй юм байна. Яг одоо та манай дүүргийн асуудлыг бас сайн ойлгохгүй байна л дээ. Баянгол дүүрэг бол одоо мэдээж хотын төвийн төв дүүрэг. Баянгол дүүрэг бол улс. Айгу боломж орлоготой дүүрэг шүү. Улс тарин мөнгө төлдөг дүүрэг байхгүй юу? Энэ гурван дүүрхэн дүүрэг ба. Гурван дүүрэг. Улс өгдөг бос дүүргүүд чинь татаас авдаг шүү. Тийм. Гэхдээ дүүргийнхаа төсвөр барьчих зам барьчих боломж байж л байгаа шүү. Баянгол дүүргийн төсөв нэг 100 гаруй тэрбум төгрөг. За нэг би буруу санаг бол 120 тэрбум төгрөгийн орлоготой. Тэр орлого юунаас бүрддэг вэ гэвэл хүн амын орлого алган дотоос бүрдэж байгаа. А хоёрдугаас нь газрын төлбөр, гуравдугаас нь орон сууцны оо энэ байшингуудын татвар шүү дээ. Энэ чи юу гэж хэлдэг вүлээ? Үл хөдлөхөрөнгөний татвар гэж хэлдэг тийм. Энэ гурван татвараас гол нь бүрддэг. Дүүргийн төсөв бол нэмэгдээд. Гэтэл буцаагаад тэр орлогыг иргэдэд нь аахгүй хэсэг бүлэг хүн рүү хандуулдаг байхгүй. Тэр хэсэг бүлэг хүн хэн бэ гэвэл намайг дараанд сонгороо. Манай намыг дэмжээрэй гэдэг. Дүүргийнхаа удирдлагыг л та шүмжлээд байгаа юм байна. Тий чин. Тэр хүмүүс рүү зориулж байгаа. Хэрвээ тэр орлого зөв чиглэлд үйлчсэн бол иргэд надаас дүүргийн ажлыг хүсэхгүй байхгүй. Би тэр иргэд хүсэж байгаа иргэд юм уу сөөгийн дараа нарыг буруутгахгүй. Үнэхээр бодит байдал тэр. Очиход байшин бүрдэн, зам талбай нь өвдөрсөн, дээврээс нь ус гойцсон. Одоо ногоон байгууламж байхгүй. Би зүгээр чингэлтэй дүүрэг ингээ манайх ингээд нэг хоёр талд байдгийн. Нэг юм довны хоёр талд байгаа. Замын хоёр талд. Гэтэл зүгээр чингэлтэй дүүрэг бол үнэхээр гэр ороод дотор бол замыг бол хангалттай хийж өгсөн байна. За өөр хам мөнгөр зам барьдаг хүн одоо тэгэл одоо хүн болгон манай байрны дээврээс ус гойж чинь манай байр халахгүй байх гэл тань дээр гүйж ирэл та тэгэл бас хувийн хам мөнгөр барих болох юм. Үгүй ээ хувийн хам мөнгөр. Одоо хүмүүсийг мууцаа сургах нь. Үгүй хувийн хам мөнгө тийм байхгүй уучлаарай тийм байхгүй. Зүгээр Улсын төсвийн болоод нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтууд байга ондог байх ёстой л гэж хэлж байгаа юм. Миний санаа байга ондог байх ёстой. Нийтийн эрх ашиг хамгаалдаг байх ёстой. Нийтийн эрх ашиг. Хэсэг бүлэг хүний биш. Нийтийн эрх ашиг. Яг манай Баянгол дүүрэг нэг тансаг мансаг амьдрал хүсдэггүй шүү дээ. Зүгээр л яг энгийн баймаар л авахгүй. Тэр энгийн байх тэр боломжийн хангаж өгөх үүрэг нь дүүргийн одоо засгийн засаг барьж байгаа тэр хүмүүсийн үүрэг байхгүй юу? Тэгэхээр тэрлүү нь анхаарлаа хандуулач. Түүнээс сонгуулаа сонгуулийн хооронд ингээл нэг хэсэг бүлэг хүнийг амралтанд амраадаг ч юм уу одоо өгдөг ч юм уу те ингээл нэг бэлгэсэл тараадаг ч юм уу ийм байдалтай болооч ээ л гэж. Дүүргийн төсөвд би нэг зүйлийг хараад хэлэхэд шагналт 500 саяыг зарцуулж шít. Үгүйцээ. Шагналт гэсэн үг шít. Шагналт 500 саяыг шидэл тийм их мөнгөөр аа баг цэцэрлэгийн өргөтгөл барьчих юм уу шít. Зөндөө зүйл хийх ажил. Тий. Тий. Зөндөө зүйл хийх ажил. Та бодтой тоо факт яриад байгаа үү? Тийм бодтой. Дараа дээр шалгалсан эрэхт орчих бид. За би дүүргийн төлөөлөгч нэрс нь авсан тоорлж байгаа тийм. Та одоо шинэ хамгийн гарууд бас л уус төржөөд нөгөө намынхныгаа бас ингээл юу яагаад шүүмжлэж гэдэг юм уу одоо ашиг хэлэхгүй гацаагаад байх магадaltaй юу? Ямар ч байсан өнөөдөр хэрэг байхгүй. Би зөвхөн худлаа паперч юм амлахгүй. Гэхдээ яг нь очиггүй үний нэр мэр яриад ингээл шүүмжлэх хань зохимжгүй л. Гэхдээ энэ зөвхөн яг нь дүүргийн одоо хөгжил хоошоогоо татагдаж байгаа гол асуудал бол манай Баянгол дүүрэг бусад дүүргүүдээс илүү улс төрчсөн. Би зөвхөн базаад хэлэхэд те. Улс төржилт бол хамаагүй илүү. Улс төржилт гэдэг нь сургууль цэцэрлэгийн захирлууд одоо сөөхийн дарга нар те. Одоо энэ хүмүүс улс төрчдөг байл их байна. Энэ өөрөө гол ажлаа хийхгүй улс төржөөлөө гахгүй. Тэгээ энэ ч одоо боловсролын салбар ч гэсэн нурж унж штт. Эрүүл мэндийн салбар ч гэсэн. Энийг засах ёстой. Ямар ч байсан зүгээр одоо юу гэдэг Монгол ардын намын байшин гэж байшин байшин барихгүй. Тэрийг хилчт юм байшин бол байх. Амалсан шүү. Байхгүй. Гуравдугаарт нь дүүрэгт иргэдийн оролцоо байхгүй болсон, хайхгүй. Тийм шүү. Иргэдийн дуу хоолой байхгүй болсон. Тэгээд зөвхөн л намын дуу хоолойг л сонсдог болсон, хайхгүй. Ер нь бол хороо хороо дүүрэг гэдэг чинь олон нийтийн одоо төрийн байгууллага шүү дээ. Намын байгууллага биш. Тэгэхээр энэ ингээд намжрахсан байдал өөрөө буруу гэдгийг амьдрал харуулж байгаа. Ийм том гурван зүйлийг бид засах ёстой. Одоо ингээд танаа намын одоо тэр иргэдийн уралт байгаа нэг 10 гишүүн болов ингээ хангалттай бас нэг асуудлаа ингээл танилцуулдаг байх л та. Тэгэл дэмжигддэггүй л байх. Байхгүй тийм. Хизээш дэмжигддэг юм уу? Эсвэл одоо бас нэг хаалцдаг юм байна уу? Хизээш дэмжигддэггүй гэж хэлж болно. Хизээш дэмж. Хөр хэдийн хүүхдүүд санал бодлоо илэрхийлэн тийм. Ярин залуучууд байгаа л. Тэгэл тэр нь хизээш дэмжигддэггүй гэсэн үг. Ер нь тэгэл яг цөөхө сонсдгоо дүүргийн юм аа.
Ер нь бол Баянгол дүүргийг та октори орён гэж байхад мэдэх баг. Жишээлбэл одоо би Налахт сувж байхдаа Улаанбаатар хотод ирээд үздэг гурван юмны нэг нь нэгдүгээр цирк үздэг байлаа. Хоёрдугаар их тэлхүр, гуравдугаар 3 дөрөвдүгээр хороолоор явж би хэрэгцээгээ та тэр ямар гоё бүх үйлчлэгийн төвлөрсөн дүүг байсан шүү. Тэр одоо нөгөө хороолын яг дундлын тэр нэг ногоон байгууламжрах уу юм ингээд баянх ингээд нөгөө ухаал ингээд тэгэл хитэн сая тэр бомт хөргөч болтгийг. Тэг жил болгон тэгэж солих шаардлага байдаг юм. Тэр яг хуу асуухлаар ингэж хариулдаг юм. Тэр бол одоо жинхэнэ хотын ажил шүү дээ, тий. Хотын дүүргийн ажил. Тэгэхээр за яг мөнгөндөө тааруулаад эхлээд нэг юм 200-ын шугам байсныг нь 300 шугам болгох юм байна. Тэгээд дараа жил нэхэд ихсээд тахлаар 300-аа 400 болгох гэж хэв ч юм уу, тий. Шууд 200-аа 600 болгоод ч юм уу, тий. Ирээдүгөө харж хөрөнгө оруулалт хийхгүй нэ гэсэн үг байхгүй. Аа. Ойлгож байна. Түр аргацаасан л ажил. Түр аргацаасан 200 шугам 300 болгоод дараа жил 400 болгоод 500 болгох. Яг бол 5-600 болох шиг. Тэгж хариулж байгаа юм. Тэгээд үүнэн бод амьдрал дээр ямар байгаа мэдэхгүй. Тантай бол санал нэг байна. Тэгвэл эндээс гарах гол гаргалгаа нь бол төр бол тэр хүмүүсийн аманд багтаж байгаа хэрэг шууд л энэ хонглын систем байгаа шүү дээ, тийм. Гоё юм түнэл хийгээл түнэл дотор 300-аас солино 400-аас солино дээдлийн нэг дөрлөхгүй байх хэрэгтэй байна. Тийм шүү дээ. Гэвч жишээний зүгээр яг таны асуултанд хариулахад юм ба. Тэгэхээр уялдаа холбоо байхгүй. Хүндлэгөө сарахад харамч хүн 2-3 дахин төлдөг шиг юм болоод шүү. Яг наадах чинь. Тэр нь бол яг дүүргийн иргэдийн тэр санал бодлыг сонсох байдал нь алдагдсан. Эсвэл бүлэг хүний дуу хоолой их тэнд нөлөөлдөг болсон, тийм намчрахдаг болсон. Энэ байдлууд өөрөө манай Баянгол дүүргийн хөгжлийг хоошин татж байна гэж би бол үзэж байгаа юм. Ийм учраас энийг засах ёстой. Шийдэх ёстой, шинжлэх ёстой. Тэгэхээр нийтийн эрх ашигыг хамгаална гэдэг маань ядч ил нэг нийтийн талбайгаа авч үлдэх хамгаалах асуудал баймаар юм. Зүгээр ядаж нийт эсвэл зах зээл бодож зогсоол байх хэрэгтэй. Харин тийм. Ядаж. Ядаж зогсоол. Машины бах зогсоол. Ядаж явгүй хүний зам. Ядаж хүүхдийн тоглоом. Тийм. Түүнээс байшин байдлах байдал болох. Хоошоогоо гэр хороолуудад одоо бид нар бол айлуудын газрыг худалдаж аваад тийм тодорхой. Нэг одоо бас үнэтэй биш. Тодорхой үнээр худалдаж аваад 07 га газар ярьж шээ. Тэгээд тэр талбаануудыг нийтийн эзэмшлийн талбай болгоод өөрчлөх боломж бол байна. Хүүхдийн аюулгүй байдлыг хангахад бол хамгийн түрүүнд тэр тоглоомын талбайг нь яг тэр орчинд нь хийх бол өөр газар очиж тоглоно гэхэл тэр хүүхдүүд эрсдэлт ороод байна шүү дээ. Тэгэхээр гэр хорооллын таны хэлснээр одоо аюулгүй газрыг одоо худалдаж аваад тэр орчинд нь одоо хүүхдийн тоглоомын талбай байгуулна гэвэл хэр хэмжээний зардал гарахар байна. Одоо тэр газар худалдаж авах гэхээр нэлээд бас өндөр өртөгтэй болж байна. Айгуу дээ. Ерөнхийдөө хоошоо бол нэг 07 га газар нэг 20-с нэг 50-ийн дөрвөний л хооронд байгаа болов. Тэгээ нэг хүнтэй бол биш. Гэхдээ яг дотор нь юу байгаагаас бас шалтгаална шүү дээ. Зарим айлууд ч юм бол бас дотроо 2-оос 2 давхар мохор байшин байшин байрцсан айлууд байдаг шүү дээ. Гэхдээ манай Баянгол дүүргч бас суулшмал гэр оролтой шүү дээ. Аха. Сүүл чинээр би болоогүй те. Тийм нэгэн эртний. Эртний. Гэхдээ яг аргыг нь олоход те ажил хийж болно шүү дээ. Бэрхшээлээ ярих юм бол ажил хийж чадахгүй. Хаа тэгэхээр хууль тогтоогт байгуулгад ажиллаж байгаа хүн хажуугаарнаас өөрийнхөө хувийн бизнест анхаарлаа хандуулж чадахгүй л байгаа хэрэг. Тэгээ ар гэрийнх нь найз нөхөд чинь л одоо энэ таны үсгэн байгуулсан компани бизнесийг авч явах гэж бодож байна тийм үү. Тэгэхээр хин дээр ямар нэгэн татварын дарамт ч гэдэг юм уу бас зээлийн дарамт асуудал байгаа л байгаа. Гү байлгүй байх уу. Тэгэл цаг тотомд шв. Одоо ерөөс энэ татварын байцагч гэдэг чинь 3.2 сая хүн чинь 3.2 сая хэлэл татварын байцагч болсон шв. За. Нөгөө нэг та өргөлөө үйлчлүүлж байгаа бол нөт авч байгаа шв. Нөгөө нэг бил. Тий. Тэр чинь одоо нэг ч хүн хайдгүй болчихсон юм шүү ер нь. Оо тэгэл бас нэг 5 цас хоччих юм болов уу? Эсвэл одоо нэг 2 хүн цаа тав юм тий. Тэгэхээр тэр ер нь бол тийм одоо шалахгүй хянахгүй байна гэж байхгүй байхгүй сайн. Яг уу сая болсон зүгээр нэг баярлуулалттай юм болсон. Юу гэвэл сая худалдааны манай компани гүйцэтгэх цахил залуу, алтан багны залуу, худалдааны гавьяатай ажилтан болсон. Тэр намайг оролж байгаа хүн гэсэн үг шүү дээ. Би ямар одоо бизнес хийх вэ шүү дээ. Тэр хүнийг бас одоо төр бас үнэлсэн. Тэгээд бас жижиглэн худалдааны салбарт одоо бараг 30 жил болж шүү дээ. Манайх чинь 25 жил болж байгаа. Энийг бас үнэлээд бас төр бас үнэлсэн өөрхий. Тэгээд бас бид нар манай байгууллагын их баяртай. Улам л ирч хүчтэй л байх шиг байна. Зээлийн дарамт байгаа юу гэж асуугаад байгаа шүү дээ. Зээл мэдэж байлгүй байх уу тий одоо зээл хүүгээр үйл ажиллагаа явагддаггүй шүү 16% хувьтай л аваад байна яаж вэ тэр одоо 16 1.3 гэхээсээ илүү
яг хуу нөгөө нэг найдвартай гэж үздэг юм уу арай баг хөвтэй зээл бол олддаг юм шиг байна. Гэтэл манайш тө үргэлжийн зээлтэй биш шүү дээ. Тодорхой цаг хугацаанд те одоо жишээлбэл барилга байшин ихэлсэн үед зээл аваад нөгөө өвлийн цагт нөгөө 9-10 сард ч байдлаг байшингийн нөгөө борлуулалт нь ихсчихдэг шүү дээ. Тэр үед нь буцаага зээлээ төлдөг ч юм уу. Ийм байдлаар л явдаг юм. Түүнээс оргил мориглийнхан бол нэг хүчрүү зээлтэй биш байх. Тэгэхээр та улсын хурлд сонгогдсоноос хойш таны бизнесийн орлого хэр нэмэгдсэн бэ? Мэдээж хөрөнгө орлогын мэдүүлгээ үйл болгон өгөөл явж байгаа. Харьцуулж харсан уу та? Гашаа шүү. Тодорхой юм. Би одоо муу амлахгүй. Мэдээж одоо бизнес одоо миний атлын бизнес явж байгаа юм чи тодорхой хэмжээ нэмж байгаа. Гэхдээ өрсөлдөөн бол маш ширүүн болсон. Ахаа. Миний үеигээс хэд ширүүн болсон. Одоо жижиг тунд би ч одоо хоёрхан салбарт бизнес хийдэг хүн байсан шүү дээ 16 хүртэл. Одоо тэр минь хэвээрэл байна. Манайх оргилго болтааны дүү инканто. Тэр надаас өөр салбар бол малбар ямар нэгэн зүйл байхгүй. Тийм л. Ухаж төгөл үзээрээ. Намайг зөв байхгүй л гэж. Намайг зөндөө ухаж төгсөн. Лиценз байхгүй. Уул уурхаа банк санхүү гэдэг юм уу. Одоо юу гэдэг юм те архины үлдэр мүлдэр гэдэг юм уу. Одоо тэр энэ юу хаж тийм юм байхгүй. Тэгвэл зөв оролч зав зээж байхгүй. Ямар нэгэн асуудал гарахад та улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны даргын эрх мэдлээ ашиглаад хувийнхаа бизнесийг бас нэг дэмжүүлчих юм аглал бол байгаа да. Яг жил төрийн тендерт ч гэдэг юм уу та бүхний оролж ирдэг бараа бүтээгдэхүүнийг шахах үүд хаалгуул арайд ойрхон харагдав. За хизээш тийм байхгүй. Би зөв батлаад хэлий. Яг ус өмнөхөр манаах тэгж тийм төрд шахаад ахч тийм судалгаатай би юм оролж ирдэгчгүй. Тэгвэл одоо тийм илүүдэ гарсан ч юм алга. Тэгээд тэр дээргүй олон жил явцсан бизнес өөрөө өөрсдийнхөө хизээ ямар юм авчирч яаж яах вэ гэдэг бүх хүмүүс өөрөө судлаад мэдсэн. Гаднаас орж ирсэн бараа тань төр авах шаардлагагүй бол одоо ингээд та барилгын салбарт бас давхар бизнес хийдэг хүн. Тэгэхээр танаа барьсан барилгаас одоо төр худалдаж авах магадлал бол бас байгаа шүү дээ. Сая нэг сүүлд нэг тэр нэг хотын орон сууцны дэд аж ахуйгаас манай тэр сонсголонгийн байшингаас 6 байшаа тэр биш хүмүүс нь хүссэн юм шиг байна. Нөгөө юунд байсан хүмүүс нэ нөгөө онцгой байдалд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа хүмүүс оргилын байшингаас авыг өргөдлөө өгсөн юм шиг байна. Нөгөө 8% зээл авах гэдэг үү? Гүтин тиймэрч чи нэг тийм өнгөлттэй байшин өгөхөр болсон юм байна шүү дээ. Тэр засгаас дэмжлэг үзүүлсэн. За тэгсэн нэг хідэн одоо хүмүүс нь хардаад намайг бичсэн. Та тэрийг л уншсан юм шиг байна. Тэгээ байшинга өгсөн. Нөгөө яг хоо ерөн хөдөлгөөс тэгж харагдсан байна. Нэг ч зүйл байхгүй. Би тэгээд буцаж ирээд компани дээр таамаар нэг ч бити одоо нэг тийм зүйл байхгүй. Нэг их ч цараагүй. За. Хараараа л сүрд цараагүй л гэж. Нэг ч зүйл тэр тийм юм байхгүй. Зүгээр яг хүмүүс сэтгүүлч нар яг өөрийнхөө ажлын хүрээнд бас хартал юм ийтсэн л байлгүй. Би тийм сар тахалтай холбоотойгоор ингээд нэг хүмүүсийн орлого буураад тэгээд 8% зээл авах боломжтой хүмүүс нь цөөхө үлдсэн учраас магадгүй ингээд нэг төрд ингээд бас олноор нь байраа шахачих магадлал бол байна. Манай байр тийм олноор байр байхгүй. Үлдээгүй. За. Тэгээд тийм шахах хэмжээний байр биш. Уучлаарай. Манайх чанартай байр байдаг. Тэгэхээр өндөр үнээр л та тэрийг яг олоод баримттайр нь тавиул би танд хариулъя. Тийм зүйл. Тэр худалдаж авсан ч гэсэн жоохон хямдхан л худалдаж авах гэж бас ярих байх л та. Уучлаарай. Төртөө холбоотой юм их дурахтаа биш би. Аха. Нэгч байр төрд өгөхгүй, нэгч зүйл төрд худалдахгүй, нэгч тендер төрөөс авахгүй гэдгийг аамаадаг шүү дээ. Та ер нь одоо энэ улс төр бизнес гэдэг энэ завгүй ажлынхаа хажуугаар ер нь гэр бүлдээ хэр зэрэг цаг зарцуулж байна? Ер нь гэхдээ яг уу бас мах шүү, баг. Гэхдээ зүгээр яг уу ядаж бүтэнсээ өдөр би манай хүү би 3 охинд нэг хүүтэй. Миний хүү 6 настай байхгүй. Тэгээ хүүтэйгээ байхыг хичээж байгаа. Тэгээ одоо би чинь 47 настай. Тэгээ хүү минь одоо 6 одоо барыг 7 хүрэх гэж байна да. Тэгээд хүүтэйгээ хамт байхыг хичээж байгаа. Одоо сургууль нөхөр намаа гэр ингээд чангаагаар бүр ингээд баца. Тэгээд яг уу хаяанд нөхөртэй хамт ууланд алхах чинь, усанд сэлж чинь. Тэ нөхөр бас жоохон намааг нэг жоохон бас одоо гэр бүлтэй цаг зарцуулах тэр байдал руу татчихын л та. Тэгэхгүй бол одоо бас их дураараа хөөхт болох шинжтэй тэ эргэлж чинь. Та хэрхлүүлдэг юм уу тэ? Би нэг хэрхлүүлэхтэй биш. Нөгөө 3 их чинь ээж чинь гэдэг юм даа. Тийм учраас би бас хүүхдтэй бас хамт байж бас нэг тийм жоохон хамт байх гэдэг хэрэгтэй шүү дээ. Аудын төлөө бол их чухал. Их чухал. Тийм ядаа хүүхдүүд бол. Хүүхдүүд бол үлгэр дуурайл их чухал. Тийм. Тэгэхгүй
бол эмгтэй хүмүүс ч бас жоохон тийм зөөлөн тийм бас нэг жоохон эмгтэй л болгочих. Аавууд бол нас охтуудтай бас илүү талтай байдаг харагдаад байдаг. Тэгээ гурван охин мань жоохон том болцсон. Манай том охин 20 настай. Сая Торонтогийн их сургуульд одоо 1-р курс, 2-р курс. Сая одоо жилийн жил авч байгаа юм. Буцааж өндгөр явуулж чадахгүй. Бас жоохон айжин. Тэгээ дээрээс нь цар тахлаас болоод уу? Тийм. Аа. Цар тахлаасаа гадна тэнд одоо ямар ч шийдвэр гаргах юм бэлээ те. Манай Америк одоо Канада дээр ч бас одоо үнэхээр бас нэг огцон огцон шийдвэрүүд гаргаад байна шүү дээ сүүлийн үед те. Зарим хятад оюутнуудыг оруулна оруулахгүй ч гэшээ. Хөөж гаргана ч гэшээ. Тийм учраас бас онлайн хичээл энтрүүд бас нэг жоохон нэг тийм ихтэл төрүүлэхгүй хамаа. Тийм учраас жилийн жилээ авахгүйсэн. За манай дунд охин бас 10 дугаар анги. Тэгээ бахан одоо 3 дугаар анги. Тэгээ тэр 3 бол яг хөө ингээд үнэхээр бас эмэгтэй хүүхдүүд ч нэг тийм ээжтэйгээ хамт арай нэг өөр юм л та. Тэгээд багтаа бол цаг зарцуулахыг хичээж байна. Хүүхдүүдэд аль сургуульд явдаг вэ? Манай баг хобби. Хобби сургуульд. Аа хоёр том нь бол сантас орсон шүү. Тийм үү. Тэгэхээр та сургууль дээр чанарыг харддаггүй. Ер нь яг хөө бидний үеийнх нь ч нэг юм штэ. Мөгтөл ч гэсэн бас ямар юм мэдхгүй. Бидний үеийнх нь ч нэг тийм тоондоо сайн байх ёстой гэж ойлгодог шүү дээ тийм. Тоондоо сайн байх гэдэг нь орчин үеийнхээ сайн байх байх. Тийм, орчин хүүхдийн хүмүүст арай тийм өргөн цэлгэр юм шиг байна. Тэгэхээр бид нар ч одоо нэг тоондоо мундаг байх ёстой гэж ойлгодог. Тийм учраас тэгэл сант руу тийм хобби руу энэ төр оруулж байгаа шүү дээ. Эхнэр танд бас таны арийн албыг хариуцаж явдаг байхaltaа ер нь улс төр бизнес дээр амжилттай явах тийм эмгтэн үний өөрөг их байдаг л та. Тэгэхээр танд бол тэгдэг яах вэ? Манай том хань болдог байх. Маш том хань болно шүү дээ. Ингээд манай гэр бүлийн манай компани бас дотоод одоо тийм асуултуудыг хариуцдаг тийм дотоод даавад итгэх юм уу да одоо ойлгохын тулд тийм тэгээд дотоод санхүүгийн асуултыг бол хэдий мэдээж л одоо арийн алба шүү дээ тийм арийн алба. Энэ арын юу сайн байсан тул тал би бас улс төрт орсон байх. Тийм. Нэг хүн хийждэг учраас бас найдаж штэ тий. Тийм. Угаасаа найдлахгүй байсан бол надад үнэхээр улс төрлөө орох цаг зав байхгүйсэн байх шүү. Ер нь тэгээд нэг 100 төрсөн үхэр би үхэржилтэй байхгүй. Тэгээд 100 төрсөн 7 сарын 13-нд. Тэгээд хаяа нэг энэ тийм зүгээрээс би нэг зурхаан мурхааныг хараад байдгүй зүгээр хаяа нэг харахад 100 төрсөн үхэл их завгүй байдин гэдэг юм байна лээ тэгээд одоо тийм их юм болов гэж боддоо шүү дээ. Тэгээд их л завгүй л байх юм шүү дээ. Таник ингээд хараад байхад ер нь бусад тэр 10 гаруй банк оронт олчод байгаа шүү дээ. Одоо их болчихсон. Тэгэхээр бусад банк оронт дарганыг хараад байхад та илүү жоохон ааштай юм болов. Гишүүд юм уу эсвэл сайдарч байсан. Ер нь нэг хинэгч байсан нэг ер нь жоохон загинчих гэдэг нь тийм хандлагатай байдаг шүү дээ. Таны энэ одоо ундган ааш уу эсвэл одоо ингээд ажлын ачааллаас болоод ингээд стресстэй болцсон юм уу? Очиргуу тэр стресс энэ хэсгээл би зур асуулт бас бодиттой ханддаг хэрэг л хичээдэг шүү дээ. Асуулт одоо бодиттой хандах хэвчээ. Тэрийг шаардлага тавьдаг л гэж. Зарчмын шаардлага тавьдаг. Та тэрийг л анзаардаг болов гэж бодож байна. Гэтэл банк хорон дээр чинь нэг юм одоо нэг төрийн ажил байна да ингээд явж шít. Гэтэл одоо банк хорооны хурал дээр заримдаа сайд нь ирэхгүй. Дэд сайд нь ирэхгүй. Төрийн нэр энэ ирэхгүй. Тэгээд 2-3 нэрэгжилтийн явуулчихна. Тэгээд энэ хиний асуудал л тэг амбатрын асуудал биш шүү дээ. Эхний төр оо төрийн асуудал биш шүү дээ. Ус орны асуудал байна. Гэтэл энд ийм байдлаар амдж болохгүй шүү дээ. Тэгээ ажил заваа зөв зохицуулж төрийн ажлыг хийн гэж тангараг өргөж сайд болсон бол энэ асуудал оо ямар ч ажлыг нэгдүгürt нь тэрийг тавиад ирэх ёстой шүү. Тэгэхээр хоёрдугаар тэр асуудлыг өөрөө мэддэг байх хэрэгтэй сайд болж байгаа юм. Сайд болж байгаа юм чинь бас би энэ төрийн сайд гэдэг юм чинь зүгээр нэг хүн болчихгүй шүү. Тэрийг өөрөө мэдэрдэг байх хэвээр. Тэгээ асуудлаа өөрөөсөө ойлгодог байх хэвээр. Энэ нь бол аливаа асуудалд нэг тийм одоо ажил хэрэгч байрнаас хандахыг хичээдэг шүү дээ. Тэр нь бас одоо хүмүүст янз янз хүрдэг гэж магадгүй байх л та. Гэтэ би одоо тэгээд хүн шүүмжлээ гэхэд ажил хэрэгч байлаасаа нэг хурцчихгүй шүү дээ. Би ажил хэрэгч байлыг хувийнхаа асуудлыг яриад хүнд уралж байгаа бол айгүй муухай. Тэ? Эсвэл нэг жижиг ирэх ашигын төлөө хүнд уралж байгаа бол тийм айгуун мохохгүй тэр тийм байж хийж болохгүй харин бусдын болоод улс орны их ашигын төлөө хүн одоо бусдыг одоо ингэж байх ёстой шүү дээ гэж ярих хэвээр. Энэ бол зарчим гэж харж байгаа. Энэ бол зарчим.
Улсын хурлын ээлжид чуулган одоо 2-3 хоногийн дараа эхлэх гэж байна. Тэгэхээр энэ ээлжид чуулганаар одоо эдийн засгийн байнгын хороо бас нэлээд олон асуудлыг хилцгэр төлөөсөн байх гэж бодож байна. Ерөн зүгээр таны байнгын хороон дээр анзаараад байхад дандаа одоо гаднаас авах зээлүүдийн асуудал хилцэл орж ирдэг гэж хараад байдаг. Тэгэхээр тэр зээл нь ашигтай байж чадахгүй юу гэдэг дээр бас нэлээд шүүлт хийхгүй бол бас ингээд үр ашиггүй одоо тийм лоббины чанартай зээл тусламжийг бол авах шаардлагагүй гэж хараад байгаа. Энд дэр та ер нь яаж хяналтай байна? Та бас их зүг анзаарсан байна. Зээл тусламжийн асуудлууд дээр эдийн засгийн байнгын ороо би бас л надад чинь шүүмж. Эдийн засгийн байнгын ороо зөвхөн одоо асуудлын одоо хилцээд аюулгүй байдлын байнгын ороо шилжүүлдэг байхгүй. Аюулгүй байдлын байнгын ороо асуудлыг нь одоо буцаах уу буцаахгүй юу гэдгийг шийддэг. Авах уу авахгүй юу. Одоо гол байнгын ороо нь аюулгүй байдал. Уур нь бол эдийн засгийн байнгын ороо энэ төр зээлийн үр ашигыг ингээд задлаад ярих хэвчээ. Тэгээд тийм задлж ярих хэрэг маа байдаг. Тэгээ нэг 80 сая еврогийн зээл авлаа. Тэгээ. Одоо хүүн одоо эхний одоо 5 жил хүүгүй байна. Дараагийн 5 жилээс хүүтэй байна. Хүүн одоо жилийн 1 хувьтай байна гэдгийг л яриахаас биш. Энэ 80 саяар юу хийх гэж байгаа вэ гэдгийг. Яг ингэ задлж яриад эдийн засгийн өөр өгөөж. Энэ дээр бас очиж тодорхойлоо. Та бас зүг анзаарсан байна. Тэгээ яг манай байнгын хороноос одоо гол одоо оруулах гэж байгаа бодлогоо хэлэхэд бол мэдээж одоо зөрчлийн тухай хуулийн дээр одоо бид нар асуудал тавих гэж байна. Тэгээд зөрчлийн тухай хууль одоо үнэхээр одоо амжилт нийцэхгүй байгаа учраас одоо зөрчлийн тухай хуулинд өөрчлөлт оруулах гээд. Иргэд ажихуй нэг жиг хэтэрхий их торгоод. Тий. Одоо зөвл за тэрийг би зөндөө ярьсан учраас энэ хүнд авчлаа те. За мэдээж одоо зээлийн үүгийнхаа стратегийн бичигээр одоо бодлогын бичигээр батлагсантай холбоотойгоор банкны салбаруудад гарах өөрчлөлтүүдийн хуулиудыг бид бэлдэж байна. За мэдээж мөнгөний бодлого батлагддаг шүү дээ те. 2021 онд баримтлах мөнгөний бодлогыг бид бас эдийн засгийн байнгын ороо одоо ярьж эхэлнэ. За мэдээж тэгэл одоо иймэрхүү хуйлууд бол хүлээгдэж байна. Таны дөрөвний дээр нөгөө банкны шинжилгээтэй холбоотойгоор нөгөө активийн тухай хууль банкнуудыг одоо нөгөө нэг эзэнттэй биш те олон эзэнттэй болгох хөнгөний бирж дээр. Тий, одоо нөгөө хувьцаа эзэмшигчдэр нь одоо нэг 20-с дээш байхгүй байх гэсэн тийм одоо зүйлүүд бас суусан шүү дээ нөгөө одоо зээлийн үүгийн стратеги одоо тэн дээр тэр зүг зүйлүүд яригдчих эхлэх бэлтгэл одоо хангадаж байна. Тэгэл өөрөө ярихаасаа илүү миний хийсэн ажил миний өмнөөс ярина гэж одоо том сургаал өгөн шүү дээ. Тэ. Миний хийсэн ажил миний өмнөөс ярина. Ирэхэдэл чимээгүй хөдөлмөрөл хийсэн ажил чинь өмнөөс чи ярих болно гэдэг. Одоо бол энийг бол шат болгонд л барих хэвээр. Одоо бол хүмүүс ер нь тэгэл нэг тийм попперсэн ч гэдэг юм уу ярьсан хэлсэн хүмүүстэй ялгадаг болсон доо. Ер нь бол энэ хүн хинбэ гэдгийг л анзаарч байгаа. Чидэл одоо хүрэлцэх дараа гэхдээ үнэхээр утаг ёстой хийн гэл хийж байгаа юм шүү дээ тийм 50% бууруулна гэсэн. Тийм 70% буурч чадсан. Тэгэхээр үнэхээр хийж байгаа ажил нь одоо засгийн газрын өмнөөс ярьж шít. Төмөр зам бас одоо ирчтэй явж байна. Бас одоо энэ бид магадгүй 22 оноос юм уу 23 оноос бас дотоодынхоо бензин тосыг хэрэглэдэг үнэхээр боломжтой болно тийм. Тэгэл яг энэ бас хүмүүс бас төрдөө найддаг болж шít. Итгэдэг болж байна. За баярлалаа. Ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлаа өгсөндөө баярлалаа. Тэгэхээр Улсын хурлын одоо хууль тогтоох байгууллагад эдийн засгийн хөгжлийн бодлогыг одоо оновчтой амжилт хэрэгжүүлэх үүс гаргахад танай байнгын ороо идэвхтэй ажиллаа гэж хүсэн. Ингээд таны цааштай ажил амжилт хүсье. Баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Улсын хурлын эдийн засгийн байнгын ороо дээр Ганбатар оролцлоо. Анхаарлаа тусан үзэж байгаа хүмүүст баярлалаа.